Миний гарт байгаа зүйл бол миний Silver Play button. За ямар ч тааш та нартайгаа мэдлий. Та нар сайн уу? Би сайн. 100,000 subscribe хүрсэндээ холбоотойгоор энэ хүү видеог чамд хүргэж байна. Cami гэдэг YouTube channel subscribe дарсан чамд маш их баярлалаа. За тэгээд үргэлжлүүлээд бодит Cami-тай уулзцгаая. Тэр үштэ саяны та нарыг үзсэн 20 секундын видео хийхин тулд 3 хоног болсон. Ягаад гэвэл Yes, энэ бол миний 100,000 subscribe хүрсэн одоо special video байгаа. Бусдаас илүү гоё байх хэвээр, бусдаас илүү гоё хөдөлмөр шаардсан байх хэвээр гэсэн үүднээс би энэ хүү 20 секундын видеог хамгийн ихэнд нь танарт одоо үзүүллээ. Санийх бол яг би шүү. За, яг миний усны уурс, тэгээд надад зөгтөг өнгө бол улаан. Тэгээд улаан өнгөөрөө хийсэн. Тэгээд яг Cami гэсэн одоо бичгтэй байгаа. Yes, yes. Саяхан гэхдээ таалагдсан байх гэж бодож байна те. Маш их хөдөлмөр орсон болохоор та нар бас их үнэлж үзээрэй. 100,000 subscribe хүрсэн юм чи ямар ч тач 100-тай холбоотой юм хийвэл зүгээр юм болов уу гэж би бас бодсон. Тэгэхээр нь би ингэж бодсон за энэ аймар жоохон тэнэг бодол. Тэрний үе гэхээр би 100,000 килокалоритай юм идэн гэж би дотроо бодсон заа юу. 100,000 гэж бүр маш их байхгүй. Одоо бодлоо ингэж 1,000 хүний өдрийн одоо хэрэгцээ бол 1,000 килокалори. 1,000, 2,000, 3,000 гэснээр 10,000 болсноо 11,000, 12,000, 20,000 гэснээр 30,000, 31,000. Тэгээ ингэж 100,000 килокалори гэдэг чинь бүр маш их тав байхгүй. Тийм болохоор би хизээч нэг хийж чадахгүй. 100,000 килокалоритай юм идэж чадахгүй. Тэгээ би бодож байгаа 100,000 төгрөгөөр одоо дуртай юм авч идэх гэж бодсон. Амь гоёгоос тэг 100,000 төгрөг. 100,000 төгрөгөөр дуртай юм авч идэх нь гэвэл бүр хангалттай их мөнгө зөө. Өөрөөхөн зөвхөн өөрөөхөн дуртай идэх юм аа гэвэл хангалттай их мөнгө. Гэхдээ гэрийнхээ хэмжээнд бол тэр бол бага хэмжээний мөнгө л дээ. Гэхдээ амттай юм зөвхөн 100,000 төгрөг өрнө гэхээр маш боломжтой санагдаж байгаа зөө. Надад миний хувьд. Тэгэхээр ямар ч тааш 100,000 төгрөгөөр юм авч эхэлж байгаа дүрсээ явуулж эхлэх юм та нарт ямар тааш Silver Play ботно. Харуулчи. Одоо гадна хай. Та нар бүгдээ энийг мэдэн штэ дотор нь ямар хөө дүрстэй, ямар хөө юм байгааг та нар бүгдээ мэдж байгаа. Тэр би нэг сүртэй тийм unboxing интер бол хийхгүй. Гэхдээ би бол ёс болгоо та нартай харуулнаа. Бичлэгнийхэн төгсгөлөөр. Тэгэхээр ямар тааш 100,000 төгрөгөөрөө юм ахиад аваад идэх юм. За би одоо өглөөний гудамжны кафе бини орох гэж байна. Өглөөний гудамж. Орой 100 болсон. Тэгэхээр 10,900 subscribe нэмэгдэж байна гэсэн үг шүү. За, Улаанбаатар маань нэг иймэрхүү өнгөтэй өөдтэй. Гэхдээ энэ байшингийн цаатлах нь бол жоохон палнцэг. Гаднаа гэлэнцэг, дотроо палнцэг. За, тэр ч яг хөө тэмээч сайхан амтэн шүү те. Нэр нь намайг ийшээ тийшээ явж байхад тусалж байгаа хүн гэх юм бол манай ихч байгаа. Том томсоос blue lemonade авсан. 12,300 төгрөг болсон. Тэгэхээр 12,300 subscribe нэмэгдэж байна гэж одоо ойлгорой. Би ч гэдэг солиод юм. Түлээжүр. За, тэгэхээр бид нар макарон авсан. Тэгээд ана чизкейк, тэгээд бас анагийн одоо сонирхсон идэмнүүдийг авсан. Миний дуртай хүүхэнгийн их жашийн цэнхэр өнгөтэй макарон. Эмчтэй гарч үзсэн юм чи. Эмчтэй гарч үзсэн. Таньсууж үзмээр нэ. Дотроо нэрстэй юм байна. 4900 гинэ. Тэгэхээр 4900 subscribe нэмэгдлээ. Би амир юм баха тий. Би айж яг яалтах тий. Та кимчитэй гэдэж үсгээ машинаа згсаж байгаа юм тий. Кимчитэй корсон 4900 төгрөг нэ. Тэгэхээр 4900 subscribe юм аа тайлхын дээ. Баярлалаа. Би ч гэсэн өмнөх бичлгүүдэд нь ордог байсан шүү дээ. Yes. Анистэ макарон гинэ. 9,800 төгрөг. Энэ хамгийн үнэтэй юм байна. Тэгэхээр 9,800 subscribe нэмэгдлээ гэсэн үг. Манай 9,800 гэх юм ямар амар гоё. Hot pink байна. Оо. Энэ ч одоо hot pink хүү. 9,800-ийн макарон. Мамттай байна. Цааник иймэрхүү юм байна. Би ингэж уутанд хийцэн байгаа чизкейк идэж үзэж байгаагүй. Би одоо энэ яаж идэх вэ? Чизкейк хийхсэн. Нэм нэм. Чизкейк, чизкейк. Нэм нэмсэн зү. Та макарон идэх юм уу? Тий. Аач. Цахан дэс.
би гараараа үрхгээд ийн штий. Нач ванилтай юу? Ванила макарон 4900. 4900 subscribe байх нь. Яа. Окей, би нэг ванилтай юм дуугарах. Ulla gurudi, amrabi, karigiston, saga gumbadu, undgun kurte, tehana sam, harashti tehe, kardimbadu. Wow, ulla gurudi, ulla gurudi, saga. Tungu cakista orjusin zayo, tete bihitji. Mini tarn dator ketchup hiji ugu zayo, tete bih ketchup adre. Манай гэрт заяа энтэй түрхээд холиод идэж холигдох гэж байхгүй байсан заяа би танаас харуулъя л да. Ерөнхийдөө бол заяа манай гэрт бол 5 кетчуп байна заяа. Тэгээд эднээс ерөөсө холигдох түрхээд идэж гэж байхгүй заяа. Энэ бол аюу халуунаатай. Би энэ жоохон дургу. Энэ бол бүр зохимжгүй. Шал тэнэг нагцтай одоо хий нэг холиод идэж байгаа юм. Би энэ амир дургу заяа. Энэ манай ээж аюу дуртай. Бид нар дургу заяа. Манай ээжэс бусад гэр бүлийн гишүүд энд амар дургуй заяа. Энэ юм сонио амттай юм. Тэгэхгүй би юу нэг юм өлгтөө таашааж бол энийг идтгүй. За энэ бол заяа нэг юм хаанхын мэддэхгүй нэг сонио перцлэг. За энэ бол сургуул мургуул, гуанз тэгээд цайны газруудаар их хөвчлөн байдаг кеч. Би энэ дайгуу дуртай. Би ингээд бууз хуш ургаштай холж идэх илүү дуртай. Энтэй бол цогцохгүй. Би нөгөөний яг кейсэн яг кеч бин дуртай байхгүй юу? Тэрнтэй ойлгоо юу? За энэ бол нэг 4900-ийн юу аха? Макарон аха хараатай. Бусд макароноодаас хамгийн өндөртэй 9800. Энгээс надад хоёрыг өгсөн байна. Би машинд бас нёгийг эдсэн шиг санагдчихэ. Би хоёр бүүргэр авсан шүү. Хог нь энэ байна. Гэтэ би хоёрыг нэг идээгүү. Тэрийнх нь өндсөн шүү. Ямар ч 100-400 босон гэж бодож байна. Гэс. Болоогүй байсан бол яна. Тэ босон байхаа. Илүү гарсан бол илүү сайн байна. Ямар ч 100,000 төгрөг хөргсөн байгаасай. Одоо нэг хоол шингэхэр юм байх үстэй. Хм, ямар нэгэн хоол шингэчихэр юм. Надад байна. Бодсон солилцоо сайжруулах дээрээс нь хоолыг задлана. Мөн дээрээс нь чиний өтгөө аталтыг зогсоон. Тийм болохоор Элгэсэг. Уугаарай. Энэ л спонсор. Ийм жижигэн савнд 17 тэрбум ашигтай бактери багтна гэж байдгийн багта. Одоо би дүүр ашигтай бактери ууж ингэсэн үг үү? Газ итрэх реклам ч үү? Их эцний араас Элгэсэ probiotic drink. Тэгэд өргөлдүүлээ видеог үзээрэй. Хэдүүлээ зүгээр рандомоор нэг уулс сонгоод тэгэд яг тэр уулсынхаа одоо хилээр 1 2 3 гээд тэгээд шууд silver play button open хийцгээе. Тэй. Vietnam. Манай нутгийн хэл шүү. Mod hai ba. Юу нэг би царайгаар бол Вьетнамтай юм дээ тах уу? Mod hai ba. Зүйлс мода. Мэдгүй. Mod hai ba. За энийг бол таны бүгдэрэг мэдж байгаа. Надад баяр хүргэсэнд бичиг байна. Оо. Энэ бүр толн бүр гал гал. Та нар үүштэй хармаар байна уу? Би бодлоо л да энэ silver play button дээр намайг ихтгэх бүр ямар ч юм байхгүй байгаа даахгүй одоо энэ Cami гэсэн нэрнээс нь өөр ямар ч юм байхгүй байгаа даахгүй Cami гэж өшөө шүү. Тэгээд би намайг ихтгэх одоо хідэн юм хийчих гэж бодож байна. Би нүний багаса айгүй их одоо өсөндөө баант хцүүж хичээл рүү явдаг гэсэн хэрэг одоо ингээд харах юм бол би бүр айгүй их баант хцүүж одоо хичээл рүү явдаг байсан тийм болохоор би өөрөө хийдэг гэсэн энэ баант хийчихсэн би одоо өөрөө хийсэн. Тэгэхээр би өөрөө баант ингээд гоё баант хэлж чадаад энэ хоёрт ингээд гоё баант натурал гоё юм шиг надад санагдчих. Хөө арай жижигэн ажилтгуулээ. За за. Надад биш тийм халаадаг буун байхгүй зэрэг. Гэтэ ийм цавуу нэ. Тэгэхээр энийг жижигөөр халааж аваад. За. Царайлаг гэж үздэг үү? За царайлаг л гэж үздэй тач баг. Хүй, бүтцээ. Ингүүл ямар бай? Төв юус очролт үү? Нят. Энэ нь яг тийм эргвэ, яг наач эргүү. Миний өмсөн уцтай бүр аим цогцоод энэ.
A few minutes later. Би юм болгочлоо. Гэтгээ надад цай зүгээр л таалагдахгүй байла заа. Тэгээд би зүгээр бүр ингмэр санагдаа болтгоо би тэгээд юм болгоцсон. Ингээ хөрөнгөөд ч ихсэн амар гоё юм. Нэг тийм гоё. Боддоор айгүй гоё байна. Надад таалагдчихээн. Надад таалагдчихэл байх болно штэ тий. За хамгийн эцсийн хувилбар нь ерөөхдөө бол энэс өөрөөр би тагж өөрчлөхгүй. Ийм байх нь надад таалагдчихээн. Гэтэ амар гоё юм аа. Би яг нэг Cami гэдгийг гаргацсан. Тэгэл болоо. За тэгээ бичлэгээ дуусгая да намайг дэмжиж үздэгт. Чад маш их баярлаа. Өлгөрөлийн аврапик very good thoughts дагагүй болоо. Өдгөн бүтээл дахиараас том. Хавчдаг дэхээ гардгийн болоо.